Одоо нэг яригдахгүй яваад байгаа юм бол юу вэ? Мэргэжлийн байх. Засгийн газар мэргэжлийн байх чиглэл одоо ямар өөрчлөлтүүд орж байна? Би Бямцагтараас асууж байна. Мэргэжлийн бус байснаар тэр одоо нэг мэдлэг чадварын хомсдол үүсдэг. Мэдлэг чадварын хомсдлоос нэг мэргэжлийн бус шийдвэр гаргадаг гэж одоо хүмүүс одоо ухаантай хүмүүсний хэлцээ үг байдаг шүү дээ. Тэгэхээр яг ер нь бол ямар ч хүн одоо ямар ч мэргэжилтэй юм ямар ч юм хийж болох байх. Тэр хүний эрх мэрх гэдэг ч юм уу, аль талаасаа ч юм уу байдаг л байна. Гэхдээ Монгол шиг одоо энэ хөгжиж байгаа орны хувьд шилжилтийн эдийн засгтаа энэ улсын хувьд бол юу гэхээр энэ мэргэжлийн байх. Мэргэжлийн яамдуудыг мэргэжлийн хүмүүс удирддаг. Энэ чиглэлд одоо энэ юу орваа юм цагтаараа. Энд дээр тодорхой хэлж байгаа гэж. Би бас Байнгын хорооны хурлуудаар бас энийг бас нэлээд ярьсан. За ингээ харахаар энэ дээр энэ чиглэлийн юм тусахтай байх шиг байна. Ер нь өнгөрсөн хугацаанд бол энэ 30 жилийн хугацаанд бол янз бүрийн мэргэжлийн хүмүүс янз бүрийн одоо салбарт ажилласан. За энээс үүдэлтэйгээр одоо энэ хэтийн бодлого төлөвлөлтийн асуудал, тулгымдсан асуудлуудыг шийдэх асуудлууд одоо энэ хэтийн бодлогоос улбаатай энэ болохгүй байгаа асуудлыг төр зохицуулах асуудал, төрийн зохицуултуудын асуудал, салбарын хөгжлийн асуудал гэдэг энэ зүйлүүд дээр бол тийм зоригтой өөрчлөлт гарахгүй яваад байна л да. За тэгээд дээрээс нь бол юу гэхээр энэ яамдуудаар энэ бодлогын асуудлаас аягдсан. Монгол улсын хэмжээний бодлогынхаа ямыг бол бас 30 жилийн хугацаанд хайж ирсэн. За сая яг хөө тэр яам байгуулахаар бид нар хуулийг гаргасан. Тэгэхээр мэргэжлийн тал дээр нь ямар агс дэвшлийн хуулинд гарч яана гэж. Энэ 30 жилийн хугацаанд бол энийг ягаад ингэж асуугаад байхаар 30 жилийн хугацаанд бол бидэнд олд амжилт их байна. Олд амжилтын хажуугаар бол алдаа дутагдлал маш их байлаа. Энэ алдаа дутагдлыг одоо ингэж яг дотор нь хуулиач юм уу ингээд задлаад үсгээр бол мэргэжлийн бус хүмүүсүүдээс гарсан одоо энэ шийдвэр за алс хитээ харсан бодлого дутагдсан гэсэн ийм асуудлуудаас голох байрсууд нийслээд яваад байна. Тэгэхээр энэ асуултанд би хариулт авъя. Сандрын Бямцагт төрийн байгуулалтын байнгын хороонд дарах асуултанд хариулна. За Баттамөр гишүүний асууж байгаа асуултыг байнга хөндөгддөг, байнга яригддаг. Ер нь бол бичигдээгүй хууль болцсон ийм зарчим. Үнэхээр мэргэжлийн одоо мэдлэгтэй, чадвартай, туршлагатай, боловсралтай хүн одоо засгийн газарт ажиллах, танхимд ажиллах, за тухайн одоо мэргэжлийн бус чадвар, туршлагын хувьд утмаг хүн ажиллах асар их ялгаатай. Түүнээс улс орны эдийн засаг, нийгмийн амьдрал бас тодорхой хэмжээгээр эрэгш үр дагавар гардаг, сөрөгч үр дагавар гардаг гэдэг бол бас Монголын одоо бүх иргэд, улс төрчид бүгд мэддэг болсон. Тийм болохоор цаашдаа Монгол улсын ерөнхий сайд тийм үү засгийн газрын кабинетэд засгийн газрын гишүүнээр хэнийг томилуулж ажилуулахаа сая үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр ерөнхий сайдын бүрэн эрх болж орж байгаа. Үүнтэй холбоотойгоор ерөнхий сайд маань цаашдаа одоо өөрийнхөө кабинет орж ажиллах засгийн газрын гишүүдийг сайд нарыг томилохдоо мэдээж одоо аль болох мэргэжлийн, аль болох мэдлэгтэй, чадвартай, туршлагатай, аливаа одоо ашиг сонирхлын зөрчилгүй ийм хүмүүсийг одоо томилох тал дээр илүү анхаарч ажиллах байхаа. Засгийн газраас өргөн мэдүүлсэн төсөлд бол ерөнхий сайд засгийн газрын гишүүнийг одоо шууд томилж чөлөөлөх заалт орж ирсэн. Ингэхдээ ямар нэг одоо шалгуур шаардлага тавихаар орж ирээгүй. За ажлын хэсэгтээ бид бас ярилцсан. Ярилцж байгаад Монгол улсын үндсэн хуулинд нэгэнт одоо засгийн газрын гишүүнийг томилох, чөлөөлөх, огцруулах асуудал нь одоо өөрийнх нь бүрэн эрх болсонтой холбоотойгоор энэ одоо тодорхой шалгуур шаардлага тавиад эхлэх юм бол энэ нь эргээд үндсэн хууль зөрчсөн асуудал болж болзошгүй. Ерөнхий сайдын одоо бүрэн эрх рүү халдсан асуудал болж болзошгүй юм байна гэж үзсэн учраас засгийн газрын тухай хуулийн дээр засгийн газрын ерөнхий сайд одоо засгийн газрын гишүүдэд тавигдах шалгуур шаардлагын асуудлыг тодорхой тусгаж өгөөгүй. Гэхдээ мэдээж ерөнхий сайд маань улсын их хурлын өмнө хуулийн хэрэгжлийг зохион байгуулах, улсын их хурлын өгсөн одоо бодлого шийдвэр, төрийн бодлого шийдвэр хэрэгжүүлэх ажлыг хүлээх одоо бүрэн одоо эрхтэй буюу үүрэг хүлээж, эрх хэдэлж, хариуцлага хүлээх хүн учраас мэдээж одоо тэр салбарынхаа асуудлыг засгийн газрын одоо тийм үү гүйц засаглалын асуудлыг хэрхэн одоо яаж сайн зохион байгуулахдаа мэдлэгтэй, чадвартай, туршлагатай ийм хүмүүсээ томилохоо одоо нэн тэргүүний одоо шаардлага болгож тавих байхаа. Урд нь ч одоо ийм тодорхой шалгуурууд байдаггүй байсан. Энэ удаач гэсэн бас ороогүй. За зүгээр ашиг сонирхлын зөрчлийн хуулиар бол бас тодорхой хязгаарлалтууд бол тавигддаг. Ийм л одоо шалгуурууд байгаа. Өөр одоо бол засгийн газрын тухай хууль болоод бус хуулиар бол энэ шалгуур бол тавигдаагүй. Энэ яагаад тавигдаагүй гэвэл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотойгоор тавигдааг байгаа юм аа. Урд нь бол улсын их хурлаас
засгийн газрын гишүүд сайд нарын одоо томилдог, чөлөөлдөг, огцруулдаг байсан бол одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт засгийн газрын тухай хууль хэрэгжиж эхэлснээр ерөнхий сайд нь өөрөө засгийн газрын гишүүн сайд нарыгаа томилдог, чөлөөлдөг, огцруулдаг. Улсын их хурлын өмнө ерөнхий сайд нь өөрөө бүрэн одоо хариуцлага хүлээж ажилладаг. Ерөнхий сайдын өмнө сайд нар одоо бүрэн хариуцлага хүлээж ажиллах ийм зарчим үйлчилж эхэлж байгаатай холбоотойгоор шалгуурыг одоо тавих нь шаардлагагүй байна л гэж үзсэн. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Зарчмын